Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод үндэслэлгээний хэрхэн хэрэгжүүлэх талаар Орхон аймагт ногоон эрдэнэ сэдвтэ зөвлөгөө болсон байна. Энэ хүрээнд 2030 гэхэд тусгад 20 сая мод ургуулах цогц хөтөлбөр хэрэгжүүлэх юм байна. Тухайлбал цөлжилтийн үнэлгээгээр Орхон аймгийн газар нутгийн 27.3% нь газрын доройтлолд дунд болоод сул өртсөн гэсэн судалгаа байна. Үүнээс шалтгаалan хөрс бохирдол, цайрын агуулмж, зарим цэгт зөвшөөрөгдөх хэмжээнээс нэгээс дахин их байгаа юм. Иймээс аймгийн иргэд болоод ажгуулхуй нэг зүйд нийгмийн хариуцлагын хүрээнд мод тарьж ургуулна. Үүнд Эрдэнэ түлдүүр төрийн өмчил үйлдвэрийн газар 10 сая, Эрдмийн бан 2 сая, Ачит Игт компани 3 сая, Зис Эрдний хувь компани 1.5 сая, Ган Синти компани 100 мянган модыг орон нутгад тарьж ургуулгаар боллоо. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг хэрхэн орон нутгад хэрэгжүүлэх асуудлаар санал бодлоо солилцож тодорхой болгох шийдвэрт хүрэхээр энэхүү танхимд уран цуглараад байна. Бид мод тарихтаа юуны өмнө мод үржүүлгийн газруудыг дэмжих, шинээр байгуулах, үүний цаана ажлын байрыг дэмжих, мөн мод тарих үйл ажиллагааг жижиг бизнесийн өргөн талбар гэж харах хэрэгтэй байна. Тэг хамгийн гол нь энэ Монгол улсын Баатар Эрдэнэ түлдвэр манлайлж ажиллах ёстой гэж бид ойлгож байгаа. Тэгээ ерөнхийлөгчөөс санаачилсан энэ том ажлыг манлайлан шүүчлэн оролцож байгаа. Том суурин газар аймгийн төвийн модны хэрэгцээг модны зах байгууллага мэрэгжлийн аж ахуй нэгж ой нөхрөлийн бэлтгэсэн модны нийлүүлэлтээр менежментийг бүрдүүлэх, ой нөөцийг эдийн засгийн эргэлтэнд оруулан ой доктортой менежментийг бүрдүүлэх шаардлагатай. Үндэсний хөдөлгөөний дунд аймгийн хэмжээнд ой сангийн талбай 7.7% нэг хүнд ногдох ногоон байгууллагын талбай 4 дахин нэмэгдэх тооцоо гарсан байна.